Одоо улсын хурлт руу энэ өнцөө үеийн нэмэлт өөрчлөлт орж ирэх гэж байна. Тэгэхээр улсын хурлын дарга чиглэл өгөөд энэ гишүүд орон нутгад ажиллана. Энэ ямар уриалга гэхээр улсын хурлын гишүүдээ энэ анхан дунд чатны энэ байгууллагууд дээр энэ өнцөө үеийн нэмэлт өөрчлөлт ярьж суманд очихдоо нэг ороотгооч ээ. Энэ бол Төв аймгийн Баян Үнжил сумын цэцэрлэгийн эрхлэгч Шанд Сайхан гэдэг хүний гаргасан одоо санал уриалга. Тэгэхээр бид нар яад гэхээр тэдний яг газар дээр байдал нөхцөлөд ямар байгааг очиж үзэхгүй байгаа. Мэдхгүй ижиж одоо асуудлууд руу ингэж хууль батлах замаар ингээ ороод байна. Тэгэхээр энэ асуудлуудтай яг энэ орон нутгад ажиллах үеэрээ очиж танилцаач гэдэг уриалга эхлээд хэлээ. За хоёрт нь бол энэ багш ажилчдын багш нарын тэгээд тэнд сургууль цэцэрлэгт ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудал бол үнэхээр чухал асуудал байгаа. Цэцэрлэгийн багш, багангийн багш, биеийн тамирын багш гэдэг энэ хүмүүс дээр энэ тэтгэврийн насыг маш их ярьж байгаа. Энэ дээр ер нь яг тухайвчлан энэ хуулинд биш ч гэсэн ер нь яг боловсролын сайд энэ боловсрол байнгын хорооныхны бодол санааг нэг сонсчмор. Одоо парламент төр нийгмийн даатгалын багц хууль явж байгаа. Энэ хүмүүс бол одоо дээшээ тэтгэврийн нас сонголттой хууль явж байгаа шиг доошоо сонголттой буюу 50-55 насны хооронд тэтгэврт гарахын сонголтууд заавалчгүй хэлж өгөөч гэж бүх одоо сумдын сургуулиуд хэлж байна. Тэгэхээр энэ дээр ямар бодолтой байд юм бол. За дараагийн асуудал нь багш нарын энэ одоо орон сууцны асуудал. Тэгээд энэ багш нарын хүүхдийн одоо нэг хүүхдийг бас сургалтын төлбөрийг нь төрөөс таадаг гэсэн энэ асуудлыг бол уламжилж өгөөч гэдэг маш их асуудал тавьж байна. За 3 дугаарт нь хувийн сургуулиуд дээр нэг тийм одоо ялгуурл яваад байгаа юм санагдаад байна. Энэ сургуулиудын бүртгэлийн асуудлыг нь яаж шийдэх гэж байна? Ям одоо тусдын компани ч юм уу төрийн бус ч юм уу нэг юм яриад байгаа. Тэгэхээр яаж шийдэх гэж байна? За дээрэс нь хувьсах зардлыг нь яагаад энэ ялгуурлах байдал сүүлийн үед энэ сонсогдоод авах вэ? Тэнд адилхан Монгол хүүхдүүд сурж байгаа. Хувийн сургуулиуд бас төрийн ачааллаас үүрч байгаа. Тэгээд тэнд байгаа хүүхдүүдийг энэ хувьсах зардлыг өгөхгүй багасгах энэ төр чиглэл энэ одоо хуулийн дээр чинь баримтлж байна уугүй юу? Энэ дээр нэг тодорхой хариулт авъя. За, дээрэс нь энэ ерөнхий хуулийн дээр яг ингээ харж яхад энэ хууль одоо нэг л тийм Улаанбаатарын юм уу төв суурингийн юм маш их яриад байгаа юм. Одоо энэ сумдын сургуулийн асуудлыг яагаад ярихгүй юм? Сумдын сургууль гэж байгаа энэ Улаанбаатарын боловсролын хууль бол биш шүү. А юу гэж яна гэхэлэр хөдөө орон нутгад энэ мэрэгжилттэй болсон учраас багш ажилчид чинь ер нь Солонгосын давалгаанд ер нь нэрвэгдээд явчлаа шүү дээ. Маш олон хүн Солонгост ажиллаж шүү дээ. Энийг бүгд мэдж байгаа. Тэгээд дээрэс нь ингээд ирэхээр багш хөрөлцөхгүй болж ирж байна. Нэг багш нэг хичээл заахгүй 2-3 хичээлийг ингээд заагаа явж байна. Тэгэхээр нэг чадах төрөлжилтийн асуудал чи яаж явах юм бэ? Тэгэхээр энэ одоо багш хөрөлцөхгүй байгаа энэ асуудал ингээд явж явах. Дээрэс нь дахиад энэ бага ангиас юм уу англи хэл заах ингээд энэ асуудал яригдаад. Тэгэхээр би бол ихэн дээр энэ багш нарынхаа чадвахын асуудлыг багш нараа заах хэмжээнд нь бэлтчээ дараа нь энэ асуудлыг яриач ээ. Тэгэхгүй бол бид нар сүүлээс нь эхэлж яриад шүү гэдэг ийм асуудлыг асууя. Тэг багш нарын одоо чадвах төр ялангуяа энэ англи хэлний хоёр дахь хэл болгоод яхад багш нар маань бэлэн байгаа юу гэсэн асуулт. Тэгээд хариулт аваад дараа нь тодруулъя. За, Монголын дамжны багш. За, туван гишүүнийх чухал асуудлуудыг ярьж байна. Бид нэр ажлын эсхийн хүрээнд 2 жилийн хугацаанд нийтдээ 50 гаруй удаагийн одоо хуралдаан хийж хилцүүлгүүдийг хийж явсан. Хоёр санал айгүй их орж ирдэг юм а. Ялангуяа манай боловсролын салбарынхнаас. Нэгдүгээрт бол цалингаа нэмээч. Хоёрдугаар тэтгэврийн насыг сонголттой болгож өгөөч, бууруулж өгөөч гэж. Тэгэхээр бид бол хуулийн төслийнхөө хүрээнд бол ярилцаж үзсэн. Тэгээд энэ бол ерөөсө боловсролын ерхий хуулийн хүрээнд ерөөс шийдэж болохгүй асуудал болчиход байна лээ. Тэгээд бид бол энэ асуудлыг засгийн газар болон үндэсний аюулгүй байдлын зөвлөлд бас тавьсан, хөргүүлсэн байж байгаа. Тэгээд засагтэр бол багшны цалингийн асуудал бол тусдаа яригдах юм билээ. Ер нь цалин урамшуулал нийгмийн даатгалтын та холбоотой, тэтгэвэртэй холбоотой асуудлыг салбарын хуулиар шийдэхгүй байя гэдэг энэ үндсэн зарчим дээрэл буусан шүү. За
Орон сууцтай холбоотой асуудал дээр болон энэ хөдөө орон нутгийн багш нар дээр ирж байгаа дэмжлэг бол энэ боловсролын ерхий хуулинд тоон гишүүнээ маш тодорхой туссан шүү харин. Жилдээ нэг нийт багшлах боловсон хүчний 20% нь хүрэх хэмжээнд тооцоолоод боловсролын ерхий хууль дээр багшлах одоо боловсролын салбарын ажилтан одоо боловсон хүчний орон байрны асуудлыг төрөөс дэмжинэ гэдэг бүр тодорхой заагаад өгсөн байгаа шүү. Энэ бол их том дэмжлэг шүү. Энэ өмнө нь байгаагүй. За дараачийн асуудал бол энэ хүүхдийн сургалтын төлбөр. Энийг бол бас их тодорхой суулгаж өгсөн. Өөрөөр хэлбэл боловсролын салбарт ажиллаж байгаа багшлах боловсон хүчин болон ажилтан албан хаагчдын нэг хүүхдийг үн төлбөргүйгээр төрийн өмчийн сургууль сургаж өгнө гэдэг залт орж байгаа. Та бас одоо сонголттой хэлнэ, зуулцсан хүмүүстэй тийм. 15 жилээс дээш ажилласан байх хэрэгтэй. За, хувийн сургуулиудын бүртгэлтэй холбоотой асуудал бол одоо маш бэрхшээлтэй асуудал. Хувийн гэхгүй ер нь төрийн сургуулиудын. Одоогийн байдлаар бол бүртгэлийн хуулийн дээр үндсэндээ тэгээд бараг 6-7 төрлөөр бүртгүүлчихдэг юм байлээ. Зарим нь төрийн өмчт үйлдвэрийн газараар бүртгүүлж, зарим нь төрийн бус байгууллагаар бүртгүүлж, сангаар бүртгүүлж, нөхөрлөөр бүртгүүлж, янз янзаар бүртгүүлж байгаа. Энэ замбраагүй байлаасаа болоод татвар хурамчтай холбоотой асуудал бүртгэлийн асуудал замбраагүй ч чадсан. Тэгэхээр бид нэр бүртгэлдээр ямар асуудал орулж ирж байгаа вэ гэхээр боловсрол сургалтын байгууллага гэдэг шин заалт орулж ирж байгаа дагалт хуулиараа. Тэгэхээр өөрөөрлөлт төр хувийн хвшлийн хамаагүй бүгдээрээ боловсрол сургалтын байгууллага гэж орно бүртгүүлнэ. Ингиж бүртгүүлснийхаа дараа ашгийн бусаа анх бүртгүүлэхдээ шийднэ. Анх бүртгүүлээд ороод ирэхээр ашгийн бусаа шийдүүлээд тэгээд татвар хурамчтай холбоотой асуудлууд нь яг холбогдох хуулиудаараа дагаа явнаа. Тэгэхээр энэ хуулиар энэ бүртгэлтэй холбоотой асуудлыг нэг мөр шийдэж гинэ гэж ойлгох хэрэгтэй. За, хувьсах зардлыг ялгууртай олгож байгаа тухайн асуудал дээр бол төр хувийн хвшлийн сургуулиуд дээр ерөнхий хууль дээр гэрээний дагуу Монголын үндэсний хөтөлбөрийг зааж байгаа сургуулиуд дээр энэ төрийн хэрэгжүүлэх үүргийг хуваалцаж байгаа хувийн сургуулиудад олгоно гэдэг тодорхой заасан байгаа. Тэгэхээр энэ дээр бол санаа зовлтгүй баха. За, хөдөөгийн сургуулиуд дээр анхаарах дээр бол төрөө хэллээ. Бас нэг том заалт орж байгаа. Хөдөө орон нутгийн багшийн хомсдол асар их байгаа. Ямар том заалт орж байгаа вэ гэхээр аслагдсан аймаг тосхон одоо сум дүүрэг тосхонд одоо багшилж байгаа багшийн багшлах боловсон хүчний эхний 5 жилийн дараа 6 сартын үндсэн цалинтай тэмцэх хэмжээний урамшуулыг олгоно. Энэ урамшуулал 3 жил тутам цаашдаа ологдоод явна гэсэн юм заалт орж байгаа шүү. За. За, цэвэг төржийн тухайн гишүүн тодруулж суя. За, тэгэд бас тодруулах зүйл байна. Энэ одоо энэ цэцэрлэгийн сөөб дээр л орох байх л та. Тэгтээ яг энэ дээр асууч энэ хүүхдийн цэцэрлэгийн хаалтны мөнгө. Одоо засгийн газрын шийдвэр гарцсан боловсролын сайд дээр ирчихэд байгаа. Тэгээ энэ дээр нэгч цэцэрлэг, нэгхэн багш надтай таарсан тэр эцэгхээс гаргуулах гэдгийг нэгхэн багш дэмжсэн. Бусад бүх сум дээр сөрөг байлаа шүү. Энэ дээр ямар одоо байр суурь байна? За, сургуулийн хүүхдийг 7 настайгаас оруулах гэдэг дээр бол сонголттойгоор болохоор би энэ хуйланд бас ажлын хэсгээр ороод санала хэлсэн. Энийг бол дараа нь ярихад хэлцэнэ гэж ингэж ойлгож байна. За, хөдөөчхөн салбар бол боловсруучин байхгүй болсон. Тэгэхээр одоо энэний учир шалтгаан бол энэ хөдөөчхөн дунд мэрэгчлэлтэн ер нь бэлтгэх асуудал бол бүр байхгүй болсон юм л. Энэ дээр нэг тодорхой яг ямар бодлого явж байгаа талаар нэг юу гэтгэж нэг л хүн хариулна. Асуулт хариулт дэгэрэд яг тэнцүү цагтаа л багт. За, Лувсан цэргийн хамглан сайд хариулна. За, бид нар цэцэрлэгийн хоолны төлбөрийг саяхан хүртэл эцэгчүүдтэй нь хуваалцаж байсан. Одоо ч гэсэн эцэгчүүдтэй нь хуваалцдаг энэ хуулийн эрх зүйн зохицуулт одоо хэвээрээ байгаа шүү дээ таван гишүүнээ. Тэгэхээр ингээд бид нар хит их тийм ард түмэн таалагдах маягаар ингээд тийм маягаар бас яаж болохгүй. Бид нар бас тооцоо судалгаа хийж үзсэн юм а. Тэгэхээр нийт эцэгчүүдийн дунд ч гэсэн бид нар судалгаа хийсэн. Одоо гол асуудал бид нар чинь нэг 2240 төгрөг байна уу тийм? Нэг 2470 төгрөг байна уу тийм? 75 төгрөг байна. Тэгээ эн чинь бол хүүхдийнхаа нөгөө өдөр авах ёстой калорийнхаа дүнгийн 30-40% л авч байгаа юм тооцоо байгаа байхгүй юу? Тэгээ бид нар цаашдаа ингэж яваад авах уу? Мэдээж одоо яг хүүхдийн сөөбийн хоолны зардал дээр чинь төрөөс нийт одоо нэг 70 орчим төгрөг гарч байгаа. А нэгээс 5 дугаар ангийн хүүхдийн
одоо хоолны зардал дээр нэг 80 орчим төгрөг төгрөг. Тэгээд дотор байрны хүүхдүүдтэй нийлэхээр яг төрөөс одоо бидний улсын төсвөөс олгож байгаа санхүүжилт нь 180 орчим төгрөг төгрөгийн санхүүжилт ил бүхэн гараад байгаа хгүй. Тэгэхээр энийг л даабалтах асуудал шүү дээ. 360 төгрөг төгрөг. За өнөөдөр ер нь хэлцэх 8 асуудалтай босруулын хувьд бол чухал асуудал. Босрол бол нийгмийн эдийн засгийн тэгш байдлын арчлалын бүхмний язгуур үндэс. Ям учраас босролын хуулийг бол урт удаан хугацаанд хилцүүлэг зохион байгуулж олон ургалт санал бодлыг сонсож ер нь чамба анхны хилцүүлэгт бэлтгэсэн учраас анхны хилцүүлэгтэй холбоотой асуултуудаа ярихгүй бол ингээд бүх асуудал руу өргөн хүрээтэй хилч хэсэг шийдэж байгаа юм шиг байна л. Энэ чинь анхдугаар хилцүүлэг зөвхөн байнгын орооны санал өгүүлэлтэд холбогдуулж гарч байгаа энэ 76 саналтай холбогдуулж уулын асуулт хилцүүлэг маргаан мэтгэлцээ өрнөл илүү сайн байгаа юм. Ер нь бол ер нь зарчмын хувьд бүх боловсролын салбар тулгарндаад байгаа хамгийн том асуудал бол нэгдүгээрт багш нарын цалин нийгмийн баталгааны асуудал. Энэ хангалтгүй байгаа учраас багшлах болсон хүчний дутагдалд орсон. Багшийн нэр хүнд нийгмийн одоо мэрэгжлийн статусын дээгүүр ирмэлэгддэг байсан бол одоо зөвхөн физикийн багшаар 4 хүн төгслөөгөө л хэл амлж байна. Хөдөөд математик физикийн багш үндсэндээ байхгүй дутагдaltaй болсон. Багшлах боловсон хүчөөдөө дутагдaltaй болж байна. Багш нар гадаадад хар ажил хийхээр визэнд орч хөөцөлдөг, аз аваад виз авсан нь явдаг болсон. Энэ бүхэн маань боловсролын тогтолцоонд бас язгуур үндсийн шинжил хийх төдийгүй. Гэхдээ хамгийн гол асуудал нь цэст явж боловсролын санхүүжилтийн тогтолцоог оновчтой болгох. Мэдээж хүн амын бараг 70% нь залуу үе, залуучууд, хүүхэд залуучуудын орон учраас боловсролын зардал өндөр байх нь, харьцангуй өндөр байх нь ойлгомжтой байлшгүй асуудал. Тийм учраас энэ нийгмийн баялагын хуваарлалт, үндэсний баялагын сангийн хуваарлалт энэ халамж төрийн бодлого ч гэсэн эцсийн боловсролыг дэмжиж хэрэгтэй гэдэг. Ер нь зүгээр дээд боловсролыг үн төлбөргүй болгоё гэдээ самсруугүй хэлчээгүй үн шаттай гэдэг нь ер нь бүгдийн төгөр үн төлбөргүй социализм болох гэж байгаа юм шүү. Гэхдээ харин ЭШ оноо 600-аас дээш байт юм уу? Хавсан өндөр чадaltaй хүүхдүүдийг заавал санхүүжилтээсээ үл хамааран тэтгэлгээр сургадаг болёо. Заавал Германы, Европын ч юм уу тогтолцоотой хэсээс илүү ингээд хүүхдүүд илүү чанартай боловсролыг авах болцоог олгоё. Ингээдж энэ ерөнхий боловсролын тогтолцоо тэр когнитив сай байгалийн шинжилгээ ухаан энэ үдчээсэн уламжлал боловсролын тогтолцооны хуучин ололт амжилтуудаа улам баттгаад алдаа дутагдлыг засах ийм л өөрчлөлтийг хийх хэрэгжүүлэх тэгээ технологийн 4-р хувьсгалын нэр үед технологийн давуу тал боломжуудыг ашиглах. Тэгээ энэ шин нийгэм арчлалын 3-р давлгаа даяар арчлалын 9 үед бас дангаарч ажилтдах монгол хэл соёл хүмүүнлэгийн боловсрол гэдэг байгаа энэ сэтгэл зүрхний боловсрол emotional intelligence гэдэг байгаа тэр оюун ухааны боловсрол энэ бүх юмыгаа бид нар бас зохицоор нь тусгаж ин шийдэх нь бол боловсролын хуулийн гол зорилго агуулга маш өргөөр өөрөд том суур тавих асуудал байсан учраас үндсэндээ одоо бараг 2 жил хилцүүлэг явуулсан. Нилээ хөргөн үрэнд хилцсэн учраас бид нар одоо энийгаа чамбааруулж анхны хилцүүлгээ хийх ёстой. Тэгэхээр илүү энэ нөгөө зарчмын зүрүүдээ саналууд дээр дэмжсэн дэмжээгүй саналуудаа хэлж сайжруулах агуулгаар явахгүй бол ерөнхийн ингээд бүх дээд боловсролтой холбоотой цэцэрлэгийн бос сургуулийн өмнөх боловсролтой холбоотой цэцэрлэг сургууль ингээд бүх асуудлаа яриад байвал боловсролын салбарт тулгамж байгаа бүх асуудлыг ярих юм бол энэ зүгээр боловсролын сайдд тавьсан асуулгын хариу сонсож байгаа юм шиг болох гээд байна. Тэгм учраас энийгаа манай гишүүд дараа дараагийн асуулт хариултанда анхаарвал зүйтэй байна. За ингээд дамбын батлуут гишүүн асуулт асууна.